Чиний гарсан судалгаанаас удаа хугацаагаар хөхөр хооллох нь их үр хоёрын биед тун сан үр дүнтэй байгааг харж болохоор байгаа юм. Анхны төрөвчтэй үед хүүхдээ хөхөрөөр хооллохыг илүүд үздэг. Хэдийгээр хүүхдийг хөхөрөөр хооллох нь эхийн биед зөвхөн цаг хугацааны зохицуулалт шаардлагатай зэргээс гадна олон нийтийн газар хүүхдээ өхүүлэх нь байнгын эсэргүүцэл, игдүүцэлтэй тулгардаг нь залуу хүүхдүүдийн хувьд хүндрэл болж байгаа гэж хэлж болохоор байгаа юм. Харин одоо Их Британийн эрүүл мэндийн яамнаас эхчүүдийг аль болох удаан буюу 18 сарын турш хүүхдээ хөхөрөөр хооллохыг зөвлөж байна. That would mean I'd still be breastfeeding my 18 сарын турш хөхөөрөө хоолно гэхээр би ажилдаа эргэж орсон ч гэсэн хөхүүлсээр байна гэсэн үг ээ. Тэгэхээр ажил дээрээ хөхөө сааж сүүгээ хадгалах хэрэгтэй болно. Тэгээ үнэн дээр ихэнх алтан байгууллагуудад хүүхэлгчүүдэд ийм боломж олддоггүй. Хэрвээ ажил дээрээ яг эдгээр үйлдэлүүдийг хийх юм бол их их хүртээ байдалд орно гэдгийг тодорхой л доо. Around me doing that. I think that people are Хүмүүс нэрээ хөхөд олон нийтийн газар хөхөөрөө хооллохыг харьцангуй энгийн зүйл гэж хардаг хэрнэ. Хөхөд томрох тусам одоо нэг ойтой ч юм уу хоёр ойтой хөхөд хөхөөрөө хооллож байгааг байж болохгүй зүйл гэж үздэг юм шиг санагддаг шүү. Бага насны хүүхдийн өвчлөлийн талаарх архивын баримтаас харахад дөнгөж төрсөн их хүүхдэд 1-7 хоног биш харин 4 сар хүртэлх хугацаанд хөхөөрөө хооллох юм бол Их Британийн үндэсний эрүүл мэндийн төв 1 жилд 11 сая фунт стерлинг буюу 17.2 сая Америк доллар хэмнэх боломжтой болох юм. Учир нь хөхөөрөө хоолсон хүүхэд бие бэлдрийн хувьд эрүүл чирэг байдаг учраас өвчлөл дүртэх магадлал бага байдаг байна. Харин эхчүүд 7-18 сар хүртэл хүүхдэд хөхөөрөө хооллох юм бол хэмнэж болох хөрөнгийн хэмжээ 40 сая фунт стерлингийг давах бөгөөд энэ нь 62.5 сая ам доллартай тэмцэх юм. Энэ судалгааг Их Британийн Брунелли их сургуулийн эрдэмтэд гаргасан бөгөөд хөхөөрөө хооллох нь эхчүүдийн хөхний хорт хавдраар өвчлөх магадлалыг бууруулдаг байна. Ихэнх эхчүүд хүүхдээ хөхөөрөө хооллохыг хүсдэг. Дөнгөж төрсөн эхчүүдийн 80 гаруй хувь нь шууд хөхөөрөө хооллохыг хүсдэг боловч харамсалтай нь эндээс дахиад 80% нь эхний 6-7 хоногтөө ямар нэг шахалт дарамтаас болж болдгоо. Бид энэ эхчүүдэд дэмжлэг үзүүлэх зорилготой ажиллаж байгаа юм аа. Харин их барих эмнэлгийн сувлагч Лиза Клегийн хувьд эрдэмтдийн энэ судалгааг огт ашиггүй зүйл гэж үзэж байгаа бөгөөд их хүнд юу ихийг нь хөндлөнгөөс зааварлах шаардлагагүй гэж ярьж байна. Хүүхэд төрсний дараа гормоны өөрчлөлтөөс болоод сэтгэл санаа тогтворгүйгээс гадна сэтгэл хөдлөл ихтэй ер нь дарамттай цаг үе байдаг шүү дээ. Хэрвээ их хүн өөрөө хийх ёстой зүйлээ зөвл хийж байгаа бол хин гадны хүн ирээд лайлавчийн хүүхдэд аль болох удаан хүүлэх ёстой гэж хэлэх нь утгагүй хэрэгэлтэй. Их хүний үед бид чинь айл өгч чадах бүхнэл хүүхдэдээ өгч байгаа шүү дээ. Эдийн засагчдын хувьд хүүхдээ удаан хугацаанд хөхөөрөө хооллохыг дэмжсэн аянг эхчүүдийн дунд өрнүүлэх нь хэмнэж байгаа зардлаасаа хэд дахин илүү өртөгтэй гэдгийг хэлж байгаа юм аа.